За бүгдэнд нь эзний өдрийн мэнд хүргэе. Хамтаа эзний нэрээр залбирцгаая. Өнөөдрийн бас 20 удаагийнхаа онлайн цуглааны эхлээд хамтаа байгаа газраа эзний ирээ хайн залбирцгаая. Тэгвэл эзний нэрээр түүний хүндэтгэж түүнд алдар магтаалыг өргөцгөөе. Бүхий зам тандаа баярлаа. Бидний эзэн та удирдах, бидний чиглүүлдэг, бидний цаа зөвлөдөг, бас бидний хамгаалдаг, хамдаг учраас та талархаж байна гэсэн. Өнгөрсөн 7 оны туршид эзэнээ та бидтэй хамттай байж өөрийн үгээр зөөрийн бас хайр халамжаар дүүрэн өдрүүд байлаас учраас тандаа баярлаа. Бас эзэн та бидний үргэлж хангадаг учраас та талархаж байна. Хайр дэсэндээд Таныг хизмээд үнээд эзэн таны хам нэрчээ тавруу биднийг эзэмнээ бас байгаа газар нэвээж өрөөж өгөөрэй. Бас эзэм бид байгаа газар бүрдээ зөвхөн таны эрэл хийлэн зөвхөн тань дадар магтаалыг өргөх мөрөрсөн байна. Бидний магтаалыг өгснэг бүр эзэн та өөрөө аваарай гэж бууж байна. Тандаа найдан цагаа тандаа даатган бидний аврагч эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Та эзнийг магтацгаая. Та магтацгаая. Үсгэл мэн таныг магтахын тулд надад би Сэтгэл мэн таны хүндэлхийн тулд цохисоор байдаа. Амьсгал мэн таны багтхийн тулд надад би. Сэтгэл мэн таны хүндэлхийн тулд цохисоор байдаа. Та байгаа бүхний минь, байгаа бүхний минь нутаг учир зүйлийн минь эзэн бурхантай байгаа бүгдийн минь нутаг учир бүх зүйлийн минь эзэн бурхантай бүх юм өнхөд тантай хамт байна гэхэд ямар их дөглөн дээ Дахихнес нуца Амбэмсэл мэн Таны магтхийн тулд Надад би Цэрх сэтгэл мэн Таны хүндэлхийн тулд Цохисоор байдаа Байгаа бүгдийн минь нутаг учир Бүх зүйлийн минь эзэн бурхантай Байгаа бүгдийн минь нутаг учир Та
Бүхнийгээ залрач их хэцүү та
хинч бидний зогсоохгүй та бидтэй хамт байх хин бидний эсэргүүцгүй та бидний тал байх хинч бидний зогсоохгүй та бидтэй хамт байх хин бидний эсэргүүцгүй мэн эцэн бидний тал байхад хин бидний эсэргүүцгүй Эзэн үргэлж бидэнтэй хамт байдаг. Тэр үргэлж итгэмжтэй байдаг. Бас тэр бүгдийг яланд ийсэн мэл амин. Одоо эзний өмнө түүнийг үргэлжлэл мартацгаа. Иесус. Эзэн та үргэлж бидэнтэй хайр байж. Боломжтой. Одоо дуулцгаая. Таны нэр бүх зүйл боломжтой.
таны нэрэн бүх зүйл боломжтой. Өсөж мэ би таны нэрийг барин залбирч. Би таны нэрийг барин таны өмнөөр чинь. Таны нэрийг би дарын, таны нэрийг би хүч чадлаа. Таны нэрийг би дэдгээч хэмээн тунгалж чинь. Мөн таны нэрээр зүмнээ бид босдруучсан очихыг хүсэж чинь. Танаас хүч чадлыг аваа. Танаас эрх мэдлийг аваа. Явах замаа заалгуулаад энэ бусдад төрхийг хүсэж байна. Та бид өөрийгөө улам илүүгээр мэдүүлж, улам илүүгээр таниулж өгч үзье. Бас эзэмнээ бусдад хэрхэн таны гэрчлэхийг, бусдад хэрхэн таны эзэмнээ хуваалцахыг эзэн та бидэнд зааж өгч. Эзэн та өөрийн хаанчлаг эзэмнээ миний хот хотын дээр, миний улс үндэсний дээр та дүүрэн байлгаж өгч. Та эзэн миний зөвхөн та өөрөө хаанчлагч. Таны хаанчлал дүүрэн байлгаж. Есүс. Есүс. Тэнгэр усын сонхоод ирэх
Магтаалын дууг энэ хот таяар цуураа туулаач. Хэдийгээр хөл хорой карантинтай байгаа боловч итгэлийн ахад үс байгаа газар болгондоо их эзэн таныг магтан хүндэлж энэ зөвхөн дуу хоолой бус бие авч яваа байдал бусдад хандаж байгаа үйлчлэл хайр зориулалт бас бидний их эзэн таны алдрын төлөө чадан ядан хийж байгаа итгэлийн тэр жижиг үүлээр ч гэсэн дамжуулан эзэн таныг магтсан магтаалаар энэ хотыг та дүүргэж өгөөч. Есүс эзэн хөдөө орон нутаг болон Улаанбаатар хотын бүх дүүрэг даяар байгаа итгэлийн бүх ахад үүс маань бүх сүм чуулганууд маань тэдгээр чуулганудад хамрагддаг бүхий л дагалдагч нар байгаа газар бүрдээ гэр орон доон албан тасалгаанд эзэмэн байгаа бүхий л боломж орон эзэн танд алдрыг өргөн энэ хотоос тань руу чиглэсэн магтаал цуурайцсаар байх болтугай. Эзэмэн танд бүх алдрыг эзэн таныг бид амсах төдийл мэдэрсэн улам илүү таныг таньж мэдэн улам илүү таны үгэнд таны оршихуунд эзэн таны бидэн рүү хандсан зүрх сэтгэл улам гүнзгий автаж амьдрахад бас бидэнд та туслаач. Энэ хотын дээр таны ерөөл дүүрэн байх болтугай. Энэ хотын айл өрх болгон дээр таны амар амгалан байх болтугай. Улс орн даяар маань эзэн таны мотор бидний хүчиж альва өвчин зовлон зовур гайхамшиг айдас хүчсээс та биднийг халахлан хамгаалах болтугай.
Яг одоо Every Nation чуулганы итгэгч бүрийн төлөө, Every Nation чуулганы дагалдагч бүрийн төлөө, бас бүх гэр бүлүүд болон бүх улс өмрийнхэн хүүхдүүд, залуучууд, ахмадуудын төлөө их эзэн танаас суучлан залбирч байна. Тэдний дээр эзэн таны мутар хамт байх бол тугай. Та тэднийг өвчин зовлон гай гамшигхан сахин хамгаалж, харин таны баяр хөөр амар тайван хүнд хэцүү энэ өдрүүдэд ч гэсэн таны гэрчлэх халуун зүрх сэтгэлээр та хангаж дүүргэх бол тугай. Эцэн таны нэр магтагдан хүндлэгцээр байх бол тугай. Бидний үрдийн хайраар хайрлсан үргэлж бидэнд нэгүслэр хандж байдаг бидний аврагч хийсэн Есүс Христ таны нэрээр бүх магтаал болон залбирал гуйлтаан бид өргөж байна. Амен. Чуулганы хаан эзэн таныг дүүрнээр ерөөх бол тугай. Лук номын 21-р бүлэг дээр байгаа бэлвсэн эмэгтэй өргөлийн талаар би та бүхэнд уншиж өгье. За яг энэ доогор гарч байгаа дансанд та бүхэн маань мобайлаар, интернетээр дамжуулан, интернет банкаар дамжуулан 11 болон талархлын өргөлүүдэй хийж болно. Тэгэхээр их эзэнд өргөх, их эзэндээ зориулах, их эзэндээ сэтгэл зүрхээр бэлдэн талархан одоо бэлтгэсэн өргөлөн өргөх цаг байна. Лук номын 21-р бүлгийн 1-р эшлээс уншвал Есүс хараагаан өргөтөл Эрдэнсийн санд бэлэг өргөж буй баячуудыг мөн хоёр жижиг цэс цоос өргөж байгаа нэгэн бэлвсэн үгээгүй эмэгтэйг тэр харваа. Тэр үнэнээр би та нарт хэлье. Ядуу бэлвсэн энэ эмэгтэй бүх хүмүүсээс ихийг хийлээ. Учир нь бүгд илүүдлээсэн хийсэн атал энэ эмэгтэй ядуу хэрнээ амь зуулгандаа хэрэгтэй байсан бүхнээ хийлээ гэвэ гэсэн. Яг энэ түүхээс харвал Есүс эцэн хараага өргөн Эрдэнсийн санд бэлэг өргөж байгаа. Өргөл өргөж байгаа. Хүмүүсийг олж харсан байна. Нэг талаараа маш олон баячууд Эрдэнсийн санд буюу сүмийн одоо тэр өргөлийн санд өргөлүүдийг хийхтэй цэс цоосуудыг жингэнтэл одоо цэс тавган дээр хаялж байсан. Нэгэн библист судлаач хэлэхтэй яг Эрдэнсийн санд өргөдөг энэ өргөлийн хэсэгт бол нэгэн том цэс тавг байдаг тухай хэлсэн байдаг. Тэгээд хүмүүс тэнд өргөл хийх үед нэг нэгээр нь зэс цоосуудыг хийх үед жингэнж байгаа тэр чимээгээр хэн хэрэг хэмжээтэй өргөснийг мэдж болдог байсан тухай бас тайлбарлж хэлсэн байдаг. Тэгэхээр баячууд бол өөртөө байгаа эд хөрөнг, өөртөө байгаа бүхнээрээ бурхныг хүндэлж байгаа гэдгээ бусдад харуулахын тулд их олон удаа жингэнэг чимээг сонсгож байсан байхаа. Эдгээр өргөл өргөж байгаа хүмүүсийг ажиглан зогсож байсан Есүс эзний анхаарлыг нэгэн ядуу бэлвсэн эмэгтэй өргөлд татсан. Энэ эмэгтэй өргөлийг Есүс эзэн хэлэхдээ хүмүүсээс хамаагүй ихийг өргөлөө гэж тодотгож хэлсэн байдаг. Гэхдээ яг бодит байдал дээр харвал өнөөх ядуу бэлвсэн эмэгтэй хоёр жижиг кэнцэс цоосыг өнөөх өргөлийн цэр одоо царан дээр өргөлийн цэс царан дээр одоо тавьсан байдаг. Хоёр жижиг кэнцэс цоосыг яагаад Есүс эдсэн бусдаас илүү их өргөсөн өргөл гэж тодтгосон юм болоо? Онцлсан юм болоо? Хэрвээ бид 4-р эшлээс харвал бүгд илүүдлээсэн өргөлд хийсэн. Харин энэ эмэгтэй ядуу хэрнээ амин зуулгандаа хэрэгтэй байсан бүхнээ хийлээ гэж онцлсан байна. Энэ өдрүүдэд ч гэсэн та бидний амьдрал, монголчууд бидний амьдралд хангалттай болчихсон. Тэгээ бас бид бүр юу гэх юм те амьдралын маань санхүү бүр ингээд дүүрчихсэн бэлгцсэн юм уу бол бид нар амьдраагүй байна. За ялангуяа энэ өдрүүдэд та маш олон хэрэгцээтэй зүйл тань амьдрал байгаа бох. Гэхдээ л яг энэ ядуу бэлвсэн эмэгтэй таадил ихийг эзэнд өргөх, ихийг эзэнд зориулж байгаа нь ямар нэгэн хэмжээний тухай биш, эзэнд гэсэн зүрх сэтгэлийн тухай байгаа гэдгийг та эндээс олж харсан байхаа гэж бодож. Итгэлийн ах дүүс та бид эцэндээ зориулж талархсан зүрх сэтгэлээр 11 болон талархлын өргөлүүдэн бэлдсэн байгаа бах. Яг л энэ ядуу бэлвсэн эмэгтэй таадил өөртөө байгаа бүхнээ их эзэнд зориулан авцарч байгаа тийм зүрх сэтгэлээр их эзний гэсэн зүрх сэтгэлээр эзэнд талархсан сэтгэлээр хамтдаа өргөё гэж таныг уриалмаар байна. Итгэлийн ах дүүс минь таны өргөл миний өргөл
та бидний өргөл их эзний нүдэнд үнцэнтэй байж ихийг өргөлөө гэж эдсэн тодруулан тодотхон онцлон хэлсэн энэ ядуу бэлэвсэн эмэгтэй өргөлтэй адил эзний нүдэнд тааламжтай байх болтугай. Хамт таан эзэнтэй өргөцгөөё. Их эзэн та бидний өргөлөөр дамжуулан өөрийн хаанчлалыг тэлж олон зүрх сэтгэлийг тэнхрүүлж өөрийн нэрийг алдаршуулах болтугай. Эзэнд зориулж өргөх нь хэмжээний тухай биш, ихийгүү багыгүү гэдэг тухай биш, харин зүрх сэтгэлийн тухай байх нэ. Хамтдаа яг л ийм сэтгэлээр эзэнд өргөе. Ядуу бэлэвсэн эмэгтэй өргөлтэй адил эзэнд зориулсан таны өргөл эзний нүдэнд тааламжтай байх болтугай. Их эзэн минь, бидний амьдралд та эвэж өрөөж өгсөн бүхний төлөө баярлалаа. Биднийг ажил төрөлтэй бас хэрэгтэй бүх зүйлүүдийнхээ төлөө зарцуулах санхүүтэй байлгаж байгаагийн төлөө талархаж байна. Яг л энэ ядуу бэлэвсэн эмэгтэйтэй адил таны хүндэтгэн өөрсдөд маань хэрэгтэй боловч эзэн таны хаанчлалын төлөө өргөж байгаа гар бүрийн дээр таны ерөөл бэлхэх болтугай. Бас тэдгээр өргөл таны нүдэнд үнэтэй бөгөөд бусдын амьдралд маш хүчтэй ерөөл болж бусдыг тэнхрүүлэх таны гардах зэвсэг мэт хэрэглэгдэх болтугай. Эзэн минь бидний таньдаан зориулж авсарч байгаа энэ өргөлөөр дамжуулан таны хаанчлал тэлэх болтугай, таны нэр магтагдах болтугай, олон зүрх сэтгэл, олон амьдрал тэнхэрч ерөөгдөх болтугай. Эзэн таны нэр магтагдах болтугай. Бас та Монгол орныг маань, Монгол орны маань айл өрөх болгоныг, Монгол орны маань бас хүний бүрийн амьдралыг их эзэн та хангаж дүүргэж бидэн санхүүгийн хөвгчл цэцэглийг та ерөөж өгөөрэй гэж бид гуйж байна. Бүх алдар хүндэтгэлийг өргөн бид итгэл дотроо, талархал дотроо сүсэглэн байж бэлдсэн өргөлөө эзэн Есүсийн нэрээр авцран өргөж байна. Есүс Христийн ариун нэрээр. Амен. Эзэн та бидний өргөлөөр магтагдах болтугай. Өргөлжлүүлээд үгийн цагтаагаан хамтаагаараа. За бүгдд нь эцний өдрийн мэндий хүргэе. А 2-7 хоногийн турш бүгдээрээ онлайнаар интернетээр хамтдаа цуглаана гэж байна. Тэг яг одоо бидэнтэй хамт байгаа бүх дагалдагч нарт, бүх итгэлийн ахш төвс нартаа үргэлжлүүлэн та бүхэн итгэлээн сахиж, библийн уншиж, чимээгүй цагаан хийж, за тэгээ боломжтой бүх газар бүх цагт их эцний зүрх сэтгэлээр эцний хайраар хэн нэгэнд бас үйлчилж эцний гэрчлээд амьдарсаар байгаараа гэж бас ятгамаар байна. Тэгээ өнөөдөр бас Битани ургац Амид Христийн цуглаан, за Улаанбаатар Эрдэнэ Тархан гэдэг ер нь хөдөө орон нутаг хотын гэдэг маш олон цуглаанууд, ихэнх цуглаанууд яг энэ онлайн хэлбэрээр цуглаанаа бас хийж байгаа. Тэгэхээр онлайн хэлбэрээр чихэн үү, эсвэл нэг дор бүөндө цуглаад чихэн үү, хамгийн чухал нь бид Христийн нэрээр бие биентэйгээ залгагдаж бас агуу их эзэнтэйгээ хамт залгагдаж байгаа нь ямар сайхан ерөөл вэ. Энэ жил бас эхэлсэн цагаас ахгуула бид нэг чухал үгийг цуглааны итгэгчдийн амьдралд бас сануулж энэ жилийн турш нэг чухал үгийг бид нэр онцлох үг болгож байгааг та бүхэн дахин сануулъя. За энэ үг бол боломжтой. Энэ он гараад л ерөөсө боломжгүй гэмээр олон зүйл өрнөссөн дэлхий даяараа. Яг одоо ч гэсэн бас энэ коронавирустай холбоотой олон асуудал өрнөж байна. Харин эзэн энэ жилийг эхлүүлж байгаатай зэрэгцүүлээд бидэнд боломжтой буюу available гэсэн энэ үгийг бидэнд сануулж байгаа. Ах дүүс минь, бүх зүйл боломжтой байгаад бүх зүйл окей байгаа үед энэ үгийг хэрэглэх нь тийм ч ач холбогдолтой биш. Харин боломжгүй гэмээр олон үйл явдал тунд бидний их эзэн Есүсийн дотор альва өвчин эмгэх нь эдгэрэх боломжтой. Дээр нь альва асуудал бэрхшээлүүд нь бүгдээрээ сайн шийдлэр төгсөх боломжтой гэдгийг бас эзэн бидэнд сануулж байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ жилийн энэ чухал онцлох үгийг та дахин нэг удаа сайн бодож үзээрэй. Таны амьдрал дээр эзэн Есүсийн нэрээр бүх зүйл боломжтой шүү. Бурхны хувьд боломжгүй зүйл нэг ч байхгүй, төөний хувьд бүх зүйл боломжтой. Available буюу боломжтой гэсэн онцгой үгийг эзэн энэ жил бидэнд сануулж байна. За үүнээс гадна бас 2 сар бол
одоо шинчлэлийн сар байгаа. Сэргэн шинчлэгдэх онцгой сард та битгэл тавьсан байна. Үүнтэйгээ уялдаад ч тэрөө энэ хоёр сард бас бид хамтдаа нэг юм онцгой цоо шин хэлбэрийн цуглааны хийж байгаа нь яг энэ онлайн цуглаан байна. Тэгэхээр интернетээр онлайнаар бид хамтдаа магтаал өргөж, өргөлөө бас яг энэ дансанд өргөж, дансаар дамжуулан одоо өргөлийнхөн данс руу бас хийж, дээр нь онлайн хэлбэрээр сургаалаа сонсож оролцсон гэдэг бол бас цоо шин үйл явдлуулж байна гэсэн. Дээр нь бас нэг зүйлийг сануулж хэлмээр байна. Итгэлийн ах дүүс минь өргөлийн тал дээр хэдийгээр чуулгандаа бас хамрагдахгүй байгаа ч гэсэн яг энэ онлайн хэлбэрээр явж байгаа чуулгантай та хамрагданга яг цуглааныхаа өргөлийн данс руу бас өргөлөө хийгээрээ. Тэгэд энэ маань бас цуглааны маань үйл ажиллагаа цаашаа ямар нэгэн доголгүй урагшлахад бас том ёрөөл болох болно. За ингээд өнөөдрийн үгийг би та бүхэндээ хуваалцъя. Ром номын 5 дугаар бүлгийн 15-аас 20 дугаар ишлэгийг та бүхэндээ уншиж өгье. Харин бэлэг бол алдаа зөрчилтөй адилгүй. Хэрвээ ганц хүний алдаа зөрчлөөс болж олон хүн үгсэн бол тэгэх тусмаа Бурханы нэгүүлсэл болон Есүс Христ гэгч ганц хүний нэгүүлсэлээр ирсэн бэлэг нь олон хүнд бэлгсэн юм аа. Бэлэг нь ганц хүний нүглийн үр адил бус. Учир нэг алдаа зөрчлийг дагсан шүүлт нь ял дагуулсан бол олон алдаа зөрчлийг дагсан бэлэг нь зөвтгөл дагуулсан юм аа. Ганц хүний алдаа зөрчлөөс болж ганц хүнээр дамжин үхлэн ноёрхсан бол тэгэх тусмаа нэгүүлслийн баялагийг болон зөвхт байдлын бэлгийн дүүрэн хүртэгсэд нь Есүс Христ гэгч ганц хүнээр дамжин амьд ор ноёрхно. Тиймхүү ганц алдаа зөрчлөөс болж бүх хүнд ял дунсны адил ганц зөвхт үлээс болож бүх хүн амийн зөвтгөлд хүрвээ. Учир нь ганц хүний дуулуургүйгээс болж олон нь нүгэлтэн болсны адил ганцын дуулуураас болж олон нь зөвхт болгуулна. Хууль ирснээр алдаа зөрчил ихэссэн ч нүгэл ихснээр нэгүүлсэл улам бэлгсэн юм а гэсэн байна. Шинчлэлийн сартаа холбоотой нэг чухал зүйлийг хэлэхэд хууль биднийг өөрчлөлдөггүй. Харин хууль бидэнд өөрчлөгдөх шаардлагатай байна гэдгийг сануулдаг. Дээр нь бидэнд өөрчлөгдөхгүй бол асуудал, ялзам, буруутгал, шийтгэл ирнэ гэдгийг хууль бидэнд маш тодорхой сануулдаг. Харин нэгүсэл биднийг өөрчилдөг. Нүгэлтэй атал, хайрлагдах зохисгүй атал биднийг хайрлаж, урамшуулж, хүлээн авч байгаа Бурханы нэгүсэл бидэнд жинхэнэ өөрчлөлтийн хөдөлгүүр болдгоо гэсэн. Тэгэхээр өнөөдрийн яг энэ хэсгээс би та бүхэнд биднийг шинчлэн өөрчилдөг нэгүслийн тухай хуваалцах гэж байна. Саяны бидний үнсэн энэ багц хэсэг дотор хэд хэдэн чухал зүйл агуулагдж байгаа. Тэгэхээр эдгээр хэд хэдэн чухал зүйлийг би хоёр категорид хувааж та бүхэнтэй хуваалцмаар байна. За нэг нь бол алдаа зөрчил буюу түүний үр давар болсон алдаа зөрчлөөс зөрчлөөр дамжин ирж байгаа гимийн ноёрхолдоор тарчлах Бурхны нэгүсэл, Бурхны хайр, Бурхны ивэлээс тусгаарлагдан, Бурхны нэгүслээс, Бурхны ерөөлөөс тусгаарлагдан амьдрах ийм үр даврын талаар ярьж байна гэсэн. Харин нөгөө талд нь нэгүсэл буюу нэгүслээр дамжин ирэх зөвтгөл, баяр хөөр, хангамж, нэгүслээр дамжин ирэх юр усын бэлгсэн, дүүргэгдсэн хувь тавилангийн тухай ярина гэсэн. Алдаа зөрчлийн талаар саяны бидний үндсэн хэсэг дээрээс харвал нэг хүний алдаа зөрчлөөс болоод энэ хорвоо ертөнц бүхэлдээ уруудсан тухай гарч. Тэгэхээр энэ дээр нэг үгийг та чухалчлан хараарай. Нэг хүний алдаа зөрчил. Нэг хүн алдаа зөрчил дунахад нэг л хүн архинд хамааралтай болоход дагаад дор хаяж 50-аас 60 давхар хамааралтай хүмүүс бий болдог тухай одоо яг энэ алдаа зөрчилтэй холбоотой үр давхрыг бид нар харж байна гэсэн. Архин дундсан хүмүүстэй ажилдаг нэг найз маань хэлэхдээ нэг хүн архинд ороход л гэр бүл, найз нөхөд хамт олон гээд дагаад 50-аас 60 хүн архины давхар хамааралтай болдгоо гэж хэлсэн. Сэтгэл санааны хувьд, амар тайвны хувьд, амьдралыг эрүүл сайхнаар сэтгэж бодохын хувьд, за дээр нь хань жил үр хөөхөд бол бүр ойрын давхар хамааралтай болдог. Тэгвэл нэг л хүний алдаа зөрчил ийм их үр давхрыг авцсардаг юм бол анхны хүн болох Адамын дуулуургүй байдал нь алдаа зөрчлийг авцарч энэ алдаа зөрчил нь бүх хүн төрөлхтөнд
маш том харуулсал, хохирол, бас маш том амьдралын одоо эвдрэлт сүрлийг авсарсан тухай Библи бидэнд сануулж байна. Гим нүгэл алдаа зурчлал заавал үр даврыг авсардаг юм шиг. Тэгэхээр санаатай болон санамсаргүйгээр, хайхрамжгүйгээр эсвэл зүгээр л дураараа дүргэж зүгээр санаанд орсон хүссэн болгоноо үйлдснээс болоод өөрийгөө болон өрөөлийг гэр бүлийн үр хүүхдэд хохирох, цаашлаад хүүхдүүдийн тань хүүхдүүд хүртэл хохирох ийм л аюултай зүйл гим нүгэл алдаа зурчлалын үр дагавар байдаг байх нэ. Нэг хүний алдаа зурчлалаас болж ийм аимшигтай зүйл болжээ. Коронавирусын талаар дэлхийд аяра ярьж байна. За үүнтэй холбоотой бидний амьдралын энгийн хэв загвар хүртэл өөрчлөгдсөн. Маш олон хүмүүс айдас хүүцэд автаж, улс көрнүүд хил хязгаараа одоо хилэн хил гайлаан бас хааж байна. Хүн болгон хаасайгүй маск зөөж, ямар нэгэн газар үйлчлүүлэхээр орохдоо хэн нэгэнтэй уулзахдаа гар барьхаас хүртэл цааргалж байна. Яг л ийм дүр зураг өнөөдөр энэ дэлхийг нөмөрсөн байна. Коронавирус гэдэг энэ үгнээс болоод, коронавирус гэдэг энэ вируснээс болоод дэлхий бүхэлдээ чичирсэн гэсэн. Тэгэхээр нүдэнд харагдах ийм аимшигтай үр дагаврыг үл авцрах мөртлөө нүдэнд үл харагдах асар олон сүрлийг авцарж байгаа. Дээр нь энэ амьдрал дуусах үед мөнхийн эзний өмнө буюу бурханы өмнө очих үед бүх хүн аимшигтай шийтгэлийг хүртэх зохистой тийм нэгэн хүчтэй вирус байдгийг би танд бас сануулж хэлмээр. Энэ бол коронавирусаас давсан бүр удамшиж дараа дараагийн үр удмын хүртэл гимтээдэг аимшигтай вирус. Энэ бол нүглийн вирус. Өнөөдрийн үнсэн хэсэг дээр үнийг алдаа зөрчил гэж онцолсон байна. Тэгэхээр ахтуус нэг хүний алдаа зөрчил бүх хорвоог, орчлон хорвоог, хүн төрөлхтнийг бүхлээр нь унагсан юм бол энэ алдаа зөрчил биднийг унагдаг дуулгуургүй байдал, альва нүгэлтэд бид залгагдахгүй, холбогдохгүй амьдрахыг хичээх хэрэгтэй. Дээр нь бас энэ алдаа зөрчил нь асар хүчтэй гэж энэ дээр хэлсэн. Ром номын 5 дугаар бүлэг дээр яг хэлж байгаа энэ алдаа зөрчил гэдэг үг нь грекээр пратома гэдэг үг байдаг. Энэ үгний яг үндсэн утга нь юу вэ гэхээр хамт зогсож байгаад буюу дэргэд зогсож байгаад унах гэсэн утгатай. Бурхантай зэрэгцэн зогсож, бурхантай хамт байсан тэр ерөөсийн харилцаа, ерөөгдсөн харилцаа пратома буюу энэ алдаа зөрчлөөс болоод, нүглээс болоод унсан гэсэн. Хажууд байжгаад унах гэсэн утгатай грек үг байна. Бурхан танд бэлдсэн ерөөл, бурхан танд бэлдэж зэгсэн байгаа эвэл ерөөл дотор амьдрах тэр онцгой байр суурь хувь тавилангаасаа унана гэж та боддоо. Тэгэхээр алдаа зөрчил, гим нүгэл, дуулгуургүй байдал нь ямар аимшигтай үр дагавартай гэдгийг та бүхэн үүнээс харсан байхаа гэж бодож байна. Харин үүний эсрэг талд үүний яг эсрэг цүүл нь тавьж байгаа, яг энэ Ром номын 5 дугаар бүлэг дээр хэлж байгаа нэгэн чухал эрөөлийг би тавханд тулцсан. Энэ бол нэгүсэл. Усан дурсаж байгаа өөрийнхөө уснаас татаад уснаас өөрийгөө аварч чадахгүй тайдал алдаа зөрчилд орсон хэн нэгэн ойлгож хуарсан ч би урсаж байна гэдгээ бүр таньж мэдэж ойлгож би гарцаагүй урсаж байна гэдэгтээ эвлэрсэн ч гэсэн өөрийгөө аварч чадахгүй тайдал алдаа зөрчилд унсан хэн нэгэн яаж ч ойлгож хуарсан өөр өөрийнхөө алдаа зөрчлөөс өөрийгөө салгаж чадахгүй маа. Гэхдээ нэг сайхан мэдээ байна. Христийн нэгүсэл Есүсийн загалмаа дээр хэлсэн тэр гавья биднийг алдаа зөрчлөөс 100% бүр 200% чөлөөлсөн. Христ загалмаа дээр таны төлөө, миний төлөө цовлогдсон нас барах үед гимгүү ариун түүний цус загалмаа дээр урсахтаа алдаа зөрчлөөс болоод эвдэрсэн байсан. Алдаа зөрчил гим нүгэл дуулгуургүй байдлаас болоод бурхнаас тусгаарлагдсан. Гим нүглийн дарлал боолчлол доор амьдарч эцэст нь бурхнаас мөнхийн шийтгэлийг хүртэгцэх ёстой. Ийм хувь тавилангаас та биднийг бүрэн чөлөөлөөд бурхны хүү, бурхны охин болж түүний баяр хөөргийг эдлэх онцгой хувь тавиланг бидний өмнө нээсэн юм аа. Тэгэхээр ахтуус минь Ром номын 5 дугаар бүлэг дээр хэлж байгаа энэ ишлүүдэд та анхаарлаа хандуулаарай. 17 дугаар ишлэл дээр хэлэхтэй ганц хүний алдаа зөрчлөөс болж ганц хүнээр дамжин үхэл нь ноёрхсан бол
Тэгэх тусмаа нэгүслийн баялагийг болон зөвд байдлын бэлгийн дүүрэн хүртэгсэд нь Есүс Христ гэгч ганц хүнээр дамжин амьдор ноёрхно гэж хэлсэн байна. Христээр дамжин амьдор ноёрхох, үглийн ноёрхол буулга доороос бүрэн чөлөөлөгдөд Христээр дамжин амьдор Бурхны ерөөл доор баярлаж, догдолж амьдрах онцгой хувь тавилан та бидний өмнө нэгдсэн байна. Нэгэн сонирхолтой түүхийг өгүүлье. 2019 оны 5 дугаар сард нэгэн гайхамшигтай түүх Америк нэгдсэн улсын Джорджиа мужийн Атланта хотын Морхаус гэдэг коллежийн оюутнуудад тохиолдсон. Өнгөрсөн жил шүү дээ. 19 оны 5 сард. За энэ коллеж дээр тэр бумтан Роберт Смит гэж хүн ирээд илтгэл тавьсан байдаг. Илтгэл тавьж дууссаны дараа танхим дүрэн сууж байгаа 400 гаруй оюутнд хандаж гайхшралд ормоор нэгэн мэдээг дуулгасан. Роберт Смит хэмээхийн тэр бумтан хэлэхдээ энэ танхимд байгаа бүх оюутнуудын тэднийг сурч төгсөх хүртэл бүх төлбөрийг нь би өөрийнхөө хөрөнгөөр 100% хийнэ гэж хэлсэн байдаг. Танхимд байсан бүх оюутнууд шоконд орсон. 2019 оны 5 дугаар сард яг энэ одоо Джорджиа мужийн Атланта хотын Морхаус гэдэг коллежийн танхимд суугаад тэр бумтан Роберт Смитийн илтгэлийг сонссон оюутан болгон сургууль сураа төгсөх хүртэлх бүх одоо төлбөрөө хийлгэсэн гэсэн. Сая доллар үнд зарцуулагдна. Үүнд оюутнууд итгэж чадахгүй байсан. Танхим дүүрэн алганы жигнүүлсэн. Нэгдүгээр курст орсон оюутнууд 4 жилийн оюутныхаа төлбөрийг төлүүлж байгаа. Дөрөвдүгээр курст байгаад төгсөж байгаа оюутан ч гэсэн сүүлийнхэн одоо жилийн оюутны төлбөрийг төлүүлсэн гэсэн. Бүгд баярлсан, догдолсон. Гэхдээ эндээс бид нэг зүйлийг харж байна. Роберт Смит бол тэр бомтон хүн. Энэ бүгдийг төлж чадах хангалттай хэмжээний санхүүт хүнд байсан. Тийм учраас тэр зүгээр хоосон ам гараагүй. Сая долларыг энэ амлалтаа биелүүлэхийн тулд төлсөн гэсэн. Яг л үүнтэй адил бүр үүнээс ч илүү нэг зүйл болсон нь бидний нүглийн төлөө хангалттай төлж чадах гимгүү ариун Есүс эзэн өөрийн ариун цусыг урсган байж таныг болон намайг аврасан. Нүглийн бүх төлөөсөө төлчихсэн. Нэг хүний алдаа зөрчлөөс болж бүх дэлхий ялзарсан бол зөвхт нэгэн болох Есүс Христийн цусаар дамжуулан та болон би ирэгцсэн. Коронавирусыг эдгэх тунг өнөө цагт маш олон хүмүүс хайж байгаа. Орон орны эрдэмтд үүн дээр сурсан мэдсэн бүх зүйлээ л одоо ухаанаар зарж коронавирусээс болоод шаналж байгаа энэ олон хүмүүсийг эдгэхийн төлөө маш олон одоо цагаар туршилтуудыг эрдмийн ажлуудыг одоо хийж яг энэ эмчилгээтэй холбоотой эмийг бэлтгэлийг гаргаж байгаа төлөө ажиллаж байгаа. За бас зарим нэг мэдээг яг их сурвалж нь үнэн хутлыг мэдхгүй бай. Зарим газар бол яг энэтэй холбоотой эмийг гаргаж авсан гэж. Гэхдээ бүх цаг үед тохиолдох бүх өвчнөөс биднийг бүрэн ангижруулах. Тэр битгэл ямар ч эм уугаад эдгэрч чадхааргүй нүглийн өвчнөөс биднийг бүрэн ангижруулах. Нэгэн гайхалтай эм байгааг би танд туулгамаар. Энэ бол Есүс Христийн загалмай тариурсан гэмгүй ариун цус юм. Хэрвээ танд ямар нэгэн айц хүүц байгаа бол энэ дэлхий дээр хамгийн хүчрэх зэвсгийг та бариад тулалдаарай. Есүсийн цусаар, Есүсийн шархаар, Есүсийн нэрээр тэр бүх асуудлуудын эсрэг зогсоорой. Дээр нь Есүсийн бидний төлөө хийсэн энэ бүх золиос, энэ гайхамшигтай агуу том нэгүсэл альваа нүглийн дарамтнаас бидний 100% чөлөөлдөг. Олон жилийн тэртэ 20 жилийн өмнө би яг чуулганд ирсний дараа амьдралаа өөрчлөлт гаргахын тулд баггүй их зүтгэсэн. Бүтлгүүдх нь олон байсан л та. Тэгээд би заавал тэр асуудлуудыг шийдэж бурханд таалагдсан нэгэн болж амьдралаа өрн таран хийхгүй тулд чадах чинээ гэрэлгчээс. Харин эцэст нь миний ойлгосон зүйл бас миний амьдралдаа амссан зүйлс миний хичээл сэтгэлээс ч илүү намайг өөрчилж байгааг би ажигласан. Энэ бол нэг үсэл. Биднийг сэргийн шинчилдэг зүйл бол бидний хичээл сэтгэл бишээ. Харин нэг үсэл юм. Хууль бидэнд өөрчлөгдөх шаардлагатайг сануулдаг. Харин нэг үсэл бидэнд өөрчлөгдөх боломж байгааг дахин дахин сануулдаг. Айл хизэнэ. Загалмаа дээр таны өөрчлөлт биелэл болчихсон шүү. Ах дүүс минь,
таны амьдралд ямар нэгэн шинчлэл хэрэгтэй байгаа бол Есүс Христийн нэгүсэл рүү ортон гэр. Тэр нэгүслээр дүүр, тэр нэгүслийн хүрхрээнд ор зогс. Тэр нэгүсэлд нэвт нор, тэр нэгүслээр бэлх. Есүсийн нэгүсэл дотор гүнзгэр. Энэ нь бидний хичээл сэтгэлээс жилүүж хул. Хэрвээ та өнөөдрийг хүртэл чадлаараа хичээж хэлсэн бол бүх хичээл сэтгэлээрээ нэгүсэлтэй залгагдахын төлөө өнөөдрөөс эхлээд хичээ. Есүсийн нэгүсэл таны амьдралд санаанд багтамгүй өөрчлөлтийг авцрах болно. Тэгэхээр ах дүүс минь, бидний цоо шин болгодог зүйл бол Есүс Христийн нэгүсэл юм аа. Есүсийн нэгүслээр дамжин ирсэн итгэл найдвар, баяр хөөр, урам зориг, хайр, хүлэн зөвшөөрөл нь зөвтгөл нь бидний нүглийн болчлоос 100% чөлөөлж бидний Христ дотор цоо шин хүн болгодог. Хэрвээ таны гэр оронд хэн нэгэн өвдсөн байгаа бол загалмай дээр урсан Есүсийн нэгүсэл дүүрэн цусыг тунхаглаад залбираарай. Хэрвээ танд ямар нэгэн асуудал бэрхшээл тулгарсан байгаа бол магадгүй энэ асуудал бэрхшээл нь та өөрөө ч байж болох юм. Энэ нь ямар утгатай вэ гэхээр та өөрөө тэр асуудал бэрхшээлийн нэг хэсэг нь буюу өөрийн тань зан чанар өөрчлөгдөх ёстой гэж бодсон ч өөрчлөгдөж чадахгүй байгаа тэр дүр төрх байгаа бол та Есүсийн нэгүсэл рүү ойртож ирээрэй. Нэгүсэл таныг 100% өөрчлөх болно. Би яг үнийг хэлэхэд намайг Христийн нэгүсэл өөрчилсөн гэдгийг бас өчмөр байна. Тэгэхээр ах дүүс минь нэгүсэл дотор ойртон ирээрэй. Есүсийн нэгүсэлд гүнзгэрээрэй. Нэгүсэл таныг сэргэн шинчлэх болно. Энэ нь бүх хүнд таардаг. Ямар ч төрлийн, ямар ч насны хүн болгоны амьдралд явц зав таардаг бурхны гайхамшигтай хувьсан өөрчлөх хүч чадал байна. Шинчлэл сэргэлтийн сардан тав тамирлаа. Та үнэхээр шинчлэгдэхийг хүсвэл Христийн нэгүсэлтэй гүнзгий залхагдаарай. За би таны төлөө залбирч өгье. Биднийг байгаагаар мань хайрлаж хүлээж авсан их эзэн минь. Таны хайр нэгүсэлд талархаж байна. Бидний хичээл зүтгэл бус. Харин Христ их эзэн таны хариу нэхээгүй хайр. Сул дорой бидний хэр буртагтай, асуудал бэрхшээлтэй эвдэрсэн, гимтсэн, эмтэрсэн байхад маань яг л байгаагаар маань хүлээн авч хайрлсан таны нэгүсэл биднийг өөрчилдөг үлээ. Every nation чуулганы бүх дагалдагч нар, итгэлийн бүх ах эгч дүүс нар маань эзэн таны нэгүслийн талаар гүнзгий ойлгож бүх хичээл сэтгэлээрээ таны нэгүсэлтэй залхагдах туслаарай. Ямар ч нүгэлтнийг бусдад хэрэггүй мэт бусдын нүдэнд үзүүрлэгдсэн, бусдын нүдэнд үнэхээр асуудал болсон тэр нүгэлтнийг таны нэгүсэл бусдын нүдэнд анхаарал төртөм хувьсан өөрчлөгдсөн нэгэн болгож өөрчилдөг үлээ. Эзэн минь, та яг л энэ нэгүслээрээ Every Nation чуулганы бүх дагалдагч нарыг хүчиж өгөөрэй. Таны нэгүсэл дотор та бидэнд заа гэж хариулан, таны нэгүсэл дотор та бидний амьдрал боломжгүй олон асуудлуудыг боломжтой нэгэн болгож, та биднийг цоо шин болгон өөрчилдөг билээ. Альва амьдралд маань байгаа бүх саад бэрхшээлүүд, ёсортхон болон зан чанарын доголууд, альва муу зуршлуудаас биднийг бүрэн чөлөөлөх таны нэгүсэл бүх дагалдагч нарын дээр цутгагдах болтугай. Биднийг сэргэн шинчилдэг таны нэгүсэлтэй гүнзгий залгагдахад туслаарай. Биднийг нэгүсэл дотор амиар бэлхааж, баяр хөөрөөр дүүргэсэн, биднийг нэгүсэл дотор цоо шин болгодог бидний аврагч хэдсэн бүх хүн төрлөختний найдвар болох Есүсийн нэрээр залбирч байна. Аамен. Бас нэг чухал залбирлыг хамтдаа хий. Коронавирустэй холбоотой карантин тогтоосон. За, карантинтэй холбоотойгоор хүүхдүүд маань олон цагаар гэрээсээ гаралгүй олон өдөр гэртээ байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор гадуур болсон баггүй таагүй мэдээ сонсогдож байна. Дархан хотод одоо 5 настай, 4 настай, ой 6 сартай 3 хүүхдээ гэртээ орхиж явснаас болоод парны ус алдаж тэр нь одоо арьс идэхтэй холбогдож коротоглоод 3 хөөрхөн одоо бицсэн болчир хүүхдүүд маань амиа алдсан харамсмаар одоо хэрэг гарсан байна. За үүнээс гадна эхнэр битээр ч гэсэн бас нэг таагүй ч юм шиг гэхдээ тухайн цаг үедээ эргээ бодох нь бас
болгоомжлох, сэрэмжлүүлэх ёстой нэг чухал зүйл болсон. Аа, энэ 7 хоногийн турш эхнэр бид хоёр бас Улаанбаатар YWAM сургууль дээр очиж дагалдагчийн хичээл бас зааж байгаа. Тэгэхээр хоёр дахь хичээлийн заачаад орой 10 цаг үед за 9 өнгөрөө гээд гэртээ харсан юм байна. Тэгээ гэртээ харих үед охин маань уг нь бид хоёрыг орохоор л өдөөс ухтаад гүйтгэл дээ. Тэгсэн чи энэ удаа охин маань харин том өрөөндө зогсчаад ерөөс аав ээж рүү гүйж ирсэнгүү. Тэгээ том өрөөнд очиж харсан чинь хамартаа цаас ийцэн зогсож байна. Уу миний охин яагаад ирсэнгүү? Зүгээр үү? Наад хамартаа яагаад цаас ийцсэн? Тэгээ цаасыг авсан чи охин маань ахпуултгүй. Тэгээ цаасыг авсан чин цаасны цааны хатуу юм байсан. Тэгээ нөгөө хатуу имийн утасныхаа флашлайтыг асааж байгаа харсан чи нэг юм гэлтхэн хатуу юм байна. Хямсаа хийж байгаад авах гэж оролцсон чин автагддгүй. Хямсаагаараа аяархан тоншаад үзтэл төмөр ч юм шиг тийм хатуу зүйл байсан. Тэгээд эхнэр бит хоёр өнгөрсөн одоо дөрөвт өдөр тавт гуравт өдөр гурав дахь тэр орой охин аваад эхнэлхэс рүү явлаа. Эхнэлхэст очисон. Ханиадтай холбоотой нэг олон хүүхд бол харагдаагүй. Харин гэтэл яг хамартай имиж гисэн, зоос залгисан, зай залгисан, соромц залгисан гэсэн тийм хүүхдүүд эцэгх нь барьчихсан. Одоо яаралтай төргөн тусламж дээр байсан. Тэгээд яг 24 цагаар ажиллаж байгаа мисс Саслын одоо эмчнэрт бид нар үзүүлсэн. Тэгээд их сонирхолтой нь яг тэр мисс Саслын эмчийн өрөөний үүдэнд бол очор байсан гэж боддоо. Тэгээд мисс Саслын эмч яг бит хоёрыг охин бит хоёрыг одоо үзэж байх үедээ нэг хэд хэдэн үгийг хэлчихсэн нь ямар сони юм бэ? Ханиадтай холбоотой дуудлага хайгуу болоод хэлсэн чинь гэртээ байгаа хүмүүс маань соромц залгиад, зоос залгиад, зай залгиад, зарим нь хамар амартай юм хийгээд эргэж ийн гэсэн иймэрхүү яриа өрнжилээ. Тэгэхээр хүүхдүүдээ бас анхаарал болгоомжгүй орхисноос болоод иймэрхүү асуудлуудаас баггүй гарч байгаа юм байна шүү. Мэдээж багчууд болсон тэд нар маань уйдж байгаа. Тэгэхээр эцэгчүүд та бүхэн маань хараа инэлттэйгээр гэр оронд нь орхиж байгаарай. Тэгээ ер нь бол хүүхдүүдэд яг сайн анхаарал тавиарай. За тэгээд охин маань эмч одоо үзээд хамраасан нөгөө зүйлийг авсан. Эхлээд эмч бас харахтаа нэг юм шүр орцсон юм шиг байна гэсэн. Тэгээ яг нөгөө хэмсаа шиг юмөр ингээд татаа гаргахтаа шүр биш. А сандлынх нь боолт байсан. Тэгээ боолтны толгой хэсэг нь бол юм шүр шиг харагдсан. Цаанаа бол юм том одоо зузаан хэсэг нь байсан. Тэгээд энэ бол бас их аюултай санагдсан. Тэгээ охин маань өөрхи аав ээж хоёр харуул бас одоо зэмлэг байх гэж хаягаад нөгөө хамартай юм оруулснаа мэдгдүүлэхгүй тул араас нь нойлын цаас ингээд чихэд нуусан маягтай байснаа дараа нь битээр хэлсэн байгаа. Нэг талаараа хөвгөлтэй юм шиг боловч нөгөө талаараа битээр энэ дээр анхаарал болгоомжтой байхгүй бол анхаарахгүй бол болохгүй нэ гэж бас бодсон. Тэгэхээр эрхэм одоо аав ээж нар тав хүн маань хүүхдүүдтэй бас их анхаарал тавиараа. Карантинтэй холбоотой гэртээ олон өдөр найс нартайгаа уулзахгүй гадуур гарахгүй байгаа учраас тэд маань бас уйдэж байгаа бох. Хэрвээ олон цагаар өрхөж явахаар бол хараа инэлттэй үлдэх их чигээрээ залуучууд маань бас боломжоор одоо балчир хүүхдтэй цуглааныхаа гэр бүлүүдэд бас туслаад хүүхдүүдийг харж өгч байвал бас сайн байх шүү. А тэгтээ мэдээж ханиадгүй байх хэрэгтэй шүү. За ингээл бид нар өөрсдөөс шалтгааллах сайн зүйлүүдээ бас хийцгээгээрэй гэж уриалмаар байна. Тэгэхээр эрхэм эцэгчүүд та бүхэн маань хүүхдүүдтэй сайн анхаарал тавиарай. Тэгэхээр таны хүүхдүүдийн төлөө залбираад бас Монгол орныхоо төлөө, Бухан хотын төлөө хамтран залбираад өнөөдрийн цуглаанаа өндөрлөё. Эзэн Бурхан минь Every Nation чуулганы бүх балчир хүүхдүүдийг мань та хамгаалж өгөөрэй. Гэртээ олон цагаар, олон өдрөөр хөл хорой дохтоосон учраас гаралгүй найз нартайгаа уулзалгүйгээр байгаа учраас уйдж байгаа байх. Гэхдээ хүүхдүүдийг мань та хамгаалж өгөөч. Ямар нэгэн осол аваараас, аливаа ёрын муу зүйлээс, золгүй явдлаас та хамгаалж өгөөрэй. Эзэн минь бас манай чуулганы гэр бүл болгон дээр, эцэг эх болгон дээр үр хүүхдүүдтэй бас өндөр анхаарал тавихад та туслаарай. Эзэн минь тэгээд Every Nation чуулганы хүнийг бүр дээр таны хамгаалалт, амар тайван, мэрэгэн ухаан, хангамж, сайн сайхан дүүрэн байх болтугай. Бид бас хамтдаа эх орныхоо төлөө гуйж байна. Сул дорой бидний эх орныг та хамгаалж өгөөрэй. Аливаа вирусын, ялангуяа энэ коронавирустай холбоотой халдваруудаас та биднийг хамгаалж өгөөч. Дахиад игдээх хэнүүдэ далавчин дорон халахдаг шиг эзэн таврын нэгүслэр биднийг халахж өгөөч. Эзэн минь бүх аймаг даяар, сум даяар, эзэн минь Улаанбаатар хотын дүүрэг баг болгон даяар байгаа бүх гэр бүлүүд, бүх хүмүүсийн дээр өөрийн хамгаалтыг та тавьж өгөөрэй гэж гуйж байна. Дээр нь Бухан хот болон Хуавэмж хятад үндэсний төлөө бид гуйж байна.
яг энэ коронавирустай холбоотой шаналж байгаа тэр ард түмэн дээр таны амар амгалан дүүрэн байх болтугай. Вирусыг ангаах, өвчнийг ангаах, шаналсан байгаа, өвдөж байгаа, тарчилж байгаа хүмүүсийг эдгэх, эм тариа хурдан бэлэн болоход та туслаарай. Бид таны нэгүслийг гуйж байна. Бүх дэлхийд даяар өөрийн нэгүслийг та дүүргэж өгөөч эзэн. Эзэн минь танд баярлаа. Тэгэд Every Nation чуулганы хүнийг бүр дээр Бурхан Аав таны бэлхэм их ерөөл. Эзэн Есүсийн доторх баяр хөөр ба ялалт. Ариун сүнсний хүч чадал мэрэгэн ухаан ер бусын оршихуй дүүрэн байж. Тэдний ажил үйлс, гэр бүл, эрүүл мэнд, санхүү эзэн Есүсийн дотор хамгаалагдж бас хангагдж дүүргэгдэх болтугай. Энэ бүх ерөөлийг бидний аврагч эзэн Есүсийн нэрээр ерөөн зэлбэрч байна. Эхэзэн та бүхнийг ивэх болтугай. Ирж байгаа 7 өнөө өдөр болгон эзний өвхтэй хамт залбиралтай бас эзнийг бүх боломжоор гэрчилсэн, алдаршуулсан тийм л өдрүүд байж өнгөрүүлээрэ гэж үсэе. Та бүхэндээ эзний нэрээр эзний бэлхэм ерөөлийг өрөөж байна. За, баяртай.